Эрхэм хүндэт өвлийн өвгөн танд энэ захиа очих өдрийн мэндийг хүргэе. Түрүү жил миний бэлэг ирээгүй ч би гомдоогүй л дээ. Таныг амжаагүй л гэж бодсон. Тийм учраас би үргэлжлүүлэн хичээ ажиллаж бүртгэл хийхэд амар гээд өөрөө танд таблет явуулахаар шийдлээ. Дахиад харин намайг энэ жил битгий мартаарай. Дүү өвлөөр унтардаггүй гээд дүү чи бас нэмээд хийчихлээ. Нэг цэнэглээд мартаж болох ч улиралдаа ядаж нэг удаа санаа цэнэгэлчихэж байгаарай. Шатахуун түвшний асуудал ойрдоо их л байна. Тиймээс та чаргаараа бараг явсан нь дээр дээ. Бид хэдэд харин шагийн ч хамаагүй бензин мартав аа. За өвөө, хүн ороод ирлээ. Дараа л уулзъя. Энэ жил ирэхгүй байсан чи яах вэ дээ? Эргээд харин би таны оронд зөндөө хүмүүст бэлэг өгнө. Таныг хүндэтгэсэн Халзан Гела..